гэсэн ээ. За тэгэхээр зөв миний ойлгож байгаагаар бол одоо бид чинь энэ нөгөө нэг нүүдлийн соёл иргэншлээ авч үлдсэн дэлхий дээр. За одоо би бол ганц улс дэлхий дээрх цорын ганц улс гэж боддгийн. Тэгээ эндээс яриагаа эхлэх үү. Тэг. За би бас тантай санал нэг байна. Ерөөсөө тийм нүүдлийн соёл иргэншлийг сонгодог утгаар нь дээд үеийн олон мянган жилийн өмнөхөр нь авч үлдсэн дэлхийн цорын ганц улс Монгол мөн. А үүний нэг баталгаа нь бол одоо өмнө нь хөдөөж байгаа юмд бас ажиллаж хаад дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллага ОАЭ гэж байгуулга байдаг. Энэ байгууллага дэлхийн бүх улсуудыг одоо гишүүнчлэр илсүүлсэн юм байгуулга байдаг. Тэгэхээр энэ байгууллага дээр бас бид нар гишүүн орны хувьд санал тавиад ингээд нүүдлийн соёл иргэншилтэй нүүдлийн мал аж ахуй эрхэлдэг ийм улсуудын ийм одоо тоо баримт авъя гэхээр 30 гаруй улс байна гэдэг тоо өгч байгаа. За тэгвэл энэ улсуудын ингээд Монгол улс нийлүүлээд альянс байгуулъя. Тэгээ энэ улсуудыг одоо танилцъя. Ингээд санаачлаг гаргаад ингээд орсон. За нэг 30 улс орж байгаа. Тэр 30 улсын жишээлбэл 21 улс нь Африк ТВ улсууд. За нэг 7-8 улс нь Дундад Ааз энэ улсууд стандар ороод за өвөр Монгол бол одоо бүгд нэг хятад тустай хэрэглэж байгаа ч бас хятад ороод ирж байгаа Монгол орчин. За ингээд тойрч суугаад ярихад энэ дундаас бол Африк бол нэг 7-8 ямаага хариулсан нэг мод толсон хүн. За эсвэл үхэр гэвэл нэг юм уу хоёр үхэр хариулсан хүн нь манай нүүдлийн мал аж ахуй эрхлэгч гэж нүүдэлч юм. За бусад одоо Дундад Азийн улсууд бол голчлон ямаа тийм ээ. А зөнгөлө эрхэлдэг. За тэрийгэ хэлж байгаа өндөр уулын бүсд. За өвөр Монгол бол мөн а тэгтээ одоо ингээд нөгөө хашаажуулах энэ төргээд ингээд явчихсан. За ингээд л ерөөсө шигшээл хайхад яг одоо онгон буюу сонгодог байдлаар нь классик номадик гэдэг тэр байдлаар нь авч үлдсэн ус бол дэлхийд цор ганц Монгол байгаа. Тэгэхээр бид нар бол дэлхийн 210-аад улс дундаас юугаар аялах вэ гэхэлэр цор ганц нүүдлийн соёл иргэншлийг хадгалж үлдсэн ард түмэн гэдгээр ялгарх хэвээр. За тэгээд энэ зарим улсууд ярьтгэл та энэ нүүдлийн одоо энэ мал аж ахуй өөр өөрийгөө ингэж авч явах хэцүү боллоо. Эрчимжүүлсэн тэр мал аж ахуй шилжихэн зүйтэй гэл ингээл нэг хэсэг нь тэгдэг. Нөгөө хэсэг нь энүүгээрээ байя. Бид ч одоо энэ үе соёлоо авч үлдэх хэвээр гэл ингээл. Таны бодлоор яах хэвээр юм. Авч үлдэх талдаа бол миний бодол байдаг. Заавал ерөнхийдөө тийм үндсэрхэг үзэлтэй. А тэр нь юу гэхээр ганц байгаа юм а бид нар хадгалж хийл та. Иргэд бид нар энэ одоо моно те одоо олигарх гэдэг шиг олиго энэ одоо зүйл чинь бол бид нарт иргэд бидний орлогын их өсвөр бидний давуу тал болох ёстой гэж ингэж боддог. За энэ нүүдлийн мал аж ахуй гэдэг одоо энэ зүйл маань одоо сүүлийн үед хоёр зүйлд нилээн одоо хавчигдчих байна. Тэр нь болохоор Украин нэгдүгээрт дэлхийд дахин очирж байгаа аюул буюу дэлхийн дулаал. Дэлхийн дулаал болоод ирэхээр дөрвөн улирал маань сонирн болж байна тийм ээ. Одоо хавар намар нь өвөл зууна хавчаад ингээд нэг өвөлч биш, зунч биш нэг юм болоод шүү дээ. Тэгэхээр дөрвөн улиралтай манай улсын хувьд бол цагаагаарын энэ өөрчлөлт бид нарт бол нилээн мэдрэгдэж байна. Энэ мал аж ахуйд айгүй одоо том нөлөө өөрөөр хэлбэл одоо сөрөг талдаа нөлөө үзүүлээд байна л да. За нөгөө талдаа бид нар энэ мал аж ахуйгаа эрхлэхдээ бас одоо нэг тийм төрийн бодлого. За нэг талаасаа төрийн бодлого. А тэгвэл энэ дунд бол оролцох тоглогч нар нь бол мэдээж малчид өөрсдөө ард иргэд өөрсдөө тэднийг одоо дундаа сонгогдож гарч ирсэн энэ дунд чатны дарга нар. Ингээд бүгдээрээ л энэ одоо асуудалтай нэлийн буруу бодлого явуулаад байгаа учраас энэ маань нэлийн тийм эрсдэл рүү өөрсдөг ингээд авидэрч байгаа. Эрсдэлтэй маш том эрсдэл рүү очирч байгаа. Үйлчлэр өөр буруу бодлого гэдэг нь та юу хэлж байна? За, одоо ингээд жишээлээд үзье л да. Бид нар одоо төр засаг нэг хэсэг за өмнөх нийгмийг бол бид нар лозгноод 25 сая хөргөж чаддгүй л байсан мал шүү дээ. Өнөөдөр Монгол улс 2019 оны жилийн тоолохоор 71 сая толгой мал тооллууллаа. Түүхэн дээд амжилт. Дээдлэлт нь 29 сая хэлтгэж байна. За энийг одоо багцаагаар ер нь нэлээд төлөллөө гэж үзэхэд төл их мал нийлээд бүгдээр Монгол улс 100 сая төгсөн малтай болчих жоохгүй. Тэгэхээр энэ юу гэж юм хэр нэг талдаа бид нар энэ тооны хойноос хөөцөлтөөх уралдааныг төр нь өөрсдөө зарлцсан.
1000, 2000, 3000 ингээд 1000-ийн төлөх өрсөлдөөн нэг зарлц. Өөрөөр хэлбэл чанар биш таа хөдөлгцөн. Энэ бол малын тодлого ингэж огцом өсөхөд нөлөөлсөн. За нөгөө талт нь бол бид нар нөгөө нэгжээс гарах ашиг шимийг ерөөсөө өндөржүүлэх тал руу маш бага ажиллалаа. За дээрэс нь малчтын энэ үйлдвэрлэл, энэ мини үйлдвэрлэл эрхлээд гаргаж ирж байгаа энэ хүнсний буюу махсуу цагаан эдэ хөнгөн үйлдвэрийн түүхийн үед буюу арьс шир ноос ноолорыг үнэтэй болох цааш нь борлуулж өгөх анхан дунд шатны боловсруулалт хийгээд дэлхийн зах зээл рүү гарах махыг нь гадагшаа гаргах гэсэн энэ бодлогуудыг одоо явуулаагүй тэднийг нь гадагшаа өлегтэй бодлого хийгээд хөрш улс орнууд руугаа борлуулчих чаддггүй мал амьтны байгууллагуудтайгаа учир начраа олчиж чаддггүй дотроо нэг жоохон үн ханш өсөөд ирэхэд лиценз квотор боодог. Тэгээд түүхий идээ дан түүхийгээр нэг угаасан болоод юм ус нь одоо молцолсон болоод гаргадаг. Энэ байдлууд нь буруу бодлогын илрэл гэж харж байгаа. Тэгэхээр энэ иргэд малын тодлогыг хүн олон малчид олноор өсгөхөд үргэсэн. Одоо олон мал ядалчиж хэрэгцээг хангаж байгаа учраас тэр хүмүүсийг дангаар нь буруутгах бас хэцүү. Тэгэхээр буруу бодлого гэж би энийг хэлж байна. Тэгэхээр энийгээ бид нар засах ёстой. Тэгтээ засахтаа одоо бол бид нар ганцхан төр гэж ярихад бол эрсдэлтэй. Та чинь жур засагт өдөөж хуйоны дэд сайд байсан тий. За тэгвэл та бүхэн одоо жишээлбэл та одоо энэ сая ярьсан тэр экспорт энийг дэвшүүлэхэд ямар одоо үйл ажиллагаа явуулж байна? За. За одоо захаас нэрий. За махан дээрээс нэрий. За махан дээр бол бид нар манай төрийн тэргүүнүүд одоо төрийн гур өндөрлөг маань гадагшаа дотгошоо явах гадаад хэрэг хөдөөчгөн сайд нар маань гадагшаа очихоор бол манай махыг аваачл гэдэг нэг л сэдв мөнгө ярьж ирсэн. Тэгээд тэрэн дээр одоо цогц системтэй шатраалсан бодлого явуулж чаддаггүй. За тэгээд яг ясам дээр аваад ирэхээр нь өөрсдөө дотоодынхаа Улаанбаатарчуудын одоо махны үнийн өсөлт гэдэг энэ одоо эсэргүүцэлтэй тулгарч ирэл буцаал улс төрөө даахгүй махны үнийг унгааж авах жишээтэй. Тэгэхээр энэ дээр бол бид нар энэ юу шүлхий гэж одоо манай Монголд малын гоц алдарт одоо нэгдүгээр зэргийн гоц алдарт өвчин байна л да. Энийг одоо шүлхийний тайван бүс шүлхийний одоо вакцинтай бүс энтер гэж хуваагаад тайван бүсээсээ гаргадаг болох энтер гэдэг их олон арга байгаа. Дээрэс нь манайд малын эрүүл мэндийн тухай хууль хэрэгжих одоо дэлхийн одоо төвшөнтэй хөл зэрэгцүүч ийм хууль өөрөөр хэлбэл тогтолцооны хувьд байсангүй. Тогтолцоо манайх бол ийм хэвтэй тогтолцоотой. Дэлхий бол бүгд одоо дэлхий дээр 200 гаруй улсын 2% усаас бусад нь бол ийм босоо тогтолцоотой байхгүй. Өөрөлдвөл тухайн улсын малын тийм малын ерөнхий эмчин л бүх асуудлаа тас гээд ерөнхий сайч шиг шийдэд явдаг. Ийм тогтолцоог үйлсэн энэ рүү бид нар оруулсан. За шүлхийгээд ярахад Баян Улгийн шүлхий гарнуу, Доромтод шүлхий гарнуу Монгол даяарны шүлхийн улаан гэрлийг асаачдаг. Тэгэхээр эн чинь хаагаа 30,000 км-ийн одоо радиус дотор тэнд байгаа шүлхийд Доромтод хамаагүй, тэнд байгаа шүлхийг Улаанбаатарт хамаагүй л хэвчихгүй. Тэгэхээр энийг ингэж бүсчилж асуудал авч үзэж цаашаа одоо дэлхийн эрүүл мал амьтны эрүүл мэндийн байгууллагатай очролч чаддаггүй юм нэг асуудал байна. За хоёрдугаар тэр мал аж ахуйн гаралтай түүхий бүтээгтүуний одоо хүнс тал нь ингээд юм. За сүүн дээр ярил бас бүр эмгэнэлтэй. Манай Монгол улс бол нэг одоо дэлэн тгсүү малын дэлэн тгсүүгээр авч үзвэл нэг 550-600 сая литр сүүний нөөцтэй юм болсон. Тэгэхэд одоо бид нар энэнийхээ нэг за нэг 11 2 за 15 орчим хувийг л шингэн сүүгээр хангаал бусдын бүгдийн хуурай сүү импортлж оруулж ирж байгаа л тэрийг шингэрүүлэл хэрэгжилж байгаа л юм болсон хэвгүй. Тэгэхээр энэ асуудал хоёр дахь асуудал. За 3 дугаар асуудал нь бол энэ малын гаралтай түүхий бүтээгдэхүүнийг бид нар нэг хэсэг бол зүгээр л хятадууд орж ирэл түүхийг нь хөдөлж аваа явчихдаг гэсэн тийм ээ. Тэгэхээр энийг бид нар арай одоо өртөг шингэ. Өөрөлдөл малчтынхаа орлогыг нэмэгдүүлэх гэдэг тал руу ярахаар түүнийг боловсруулалтын тент хийж чадж байгаа бидний энд хийж чадна шүү. Боловсруулаад хагас боловсруулалт хийгээд тэгээд зарвал дахиад нэг дахин нугалсан үнээр борлуулж болох байхгүй. Монгол улсын одоо ноолуур дэлхийн одоо түүхийн ноолуурын 30-40% Монгол улс дангаараа бэлтэж байгаа юм л улс шүү дээ. Ноос бол өндөр, арьс шир, бодын шир. Ингээ энийг боловсруулалт хийгээ бид нар энэ Улаанбаатар энэ төвлөрсөн бүс нутгаасаа арьс ширний үйлдвэрүүдийг гаргая.
жоохон одоо дэд үтд сайн хөгжсөн юм гүн амын нэвтрэл ширгэл багтай газар л үгээд дархан хотод аршины өдрөө нэгдлийг байгуулад тэгээд зураг төсөл бүх юм хийгээд маш удаан явж байна. Одоо л дөнгөж энэ суур юм хам дэд үтсэн шийдэгдэл суурын цутгахтаад ингэ явж байна. Тэгэхээр энд бол нэг жилдээ 10 сая богиарс нэг сая орчим бодихийн алсыг боловсруулцдаг. Дээр нь нэг 100,000 тонн ноос нэг 3-4,000 тонн ноолыг боловсруулт хийждэг ийм одоо ажлуудыг бид нар хийж ирсэн. Энэ маань одоо ингээд нэг засаг дамжаад яваад одоо хийгдчихлээ. Тэгээ ер нь товчхондоо хэлэхэд бол бид нар Монгол улсын ерөнхийлөгч бүтэн улсын ерөнхийлөгч очиод л гадны нэг компани захиралтай л уулздаг байхгүй. Zara, Gucci гэдэг брендийн захиралтай уулздаг. Энэ юу хэлж инэхэр Монгол улсын түүхийн эдийн бид нар анхан дунчны боловсруулт хийгээд өгөө. Энийг танах шууд аваач ил гэдэг хилцэл хийх гэж явдаг. Эцсийн зорилгот нь бол тэр үйлдвэрлэл эрхэлж байгаа, миний үйлдвэрлэл эрхэлж байгаа малчтынхаа орлогыг нь л нэмэх гэсэн тал дээр явж байгаа хэрэг. Та мэдэн шүү дээ, хоньны нөхөө цэвэр ус, нойлын цастай л үнэн жишгддэг болсон шүү дээ. 10 гаруй жилийн өмнө хоньны нөхөө $19 үрж яхийг би мэднэ. Одоогийн зах зээлийн аншаар 55,000 төгрөгийн үн хүрчээсэн л үү шүү дээ. Тэгэхээр иймэрхүү байдлууд байна. Тэгэхээр бид нар энэ тал руу бодлого явуулсан. Дээрээс нь хөдөө аж ахуйн бирж гэдэг зүйлийг анх санаачлаад төл дээр нь босгоод одоо хүртэл ингэ явж байна. Энэ бол бас л төвхөйдийг нэг системд оруулад зохион байгуулалтанд оруулад зохион байгуулалтад борлуулдаг гадаадын одоо жишгэрүүд хүлсэн ийм одоо ажил. Гэх мэт энэ ажлуудыг ингэ хийж ирсэн. Товчхондоо бол ганцхан тэр үйлдвэрлэл эрхлээд байгаа малчтынхаа орлогыг нь л нэмж өгье. Нэг асуудал ахиу орлоготой болгоё. А тэгэхээр тэрнээс биш өнөөдрийнх шиг ингээд малчтынхаа зам дээр нь тэг садаа болоод бүр гай болоод ингээд буруу шийдвэр гаргаад нэг бүдрүүл 7 бүдрээд ингээд явчих болохгүй л гэдэг ийм одоо бодолтой явдаг. Тэр за манай мал 70 сая гэж үзээл та. Тэрийг одоо хичнээн хувийн одоо ингээд нэтлач гэдэг юм уу экспортод гаргаад байхад бид нар одоо энэ таварлаг чанараа алдахгүй гэдэг юм уу нөхөн төлжөөд байх тийм тоо байна уу? Байлгүй яах вэ? Хэлээ. За яах вэ? Нөгөө хонь толгой гэж ярддаг тийм ээ? Одоо малыг хонь толгой шилжүүлдэг. Тэгэхээр хонь бод чинь 8 бод ч одоо тий одоо 5 6 7 гэдэг юм занц тий. Одоо адуу гэхэд 5 хонь толгой шилждэг тий. За. А тэгэхээр бэлчээрийн асуудал энэ дэр зайшгүй ярагдчих эхэлж байгаа. Монгол улс сая 565,000 км квадрат нутгтай. Тариа оноогоо уул ус, одоо элсэн цөл, хангай өндөр уулаа хасахад сая 200 км квадрат нутг үлдэж байгаа. Энийг тэр нь одоо бэлчээрийн нутг гэсэн үг. Тий. Тэр нь бол сая 200,000 га биш 120 сая га бэлчээртэй болсохгүй байна. Тэгэхээр энэ бэлчээр чинь өөрөө тодорхой хэмжээний даацтай. Тэгэхээр бол бид нар миний бодлоор бол одоо Монгол улсын хэрэглээ бол өөрөө жилдээ 10 сая бог бүгдээрээ идэд бүх ресторануудад хангаад 10 сая бог дээр нь нэг за 7-800 за нэг сая бод гэж бодъё л да. Нэг сая бод. Иймийг л бид нар идэж чадах байхгүй. Дотооддоо хэрэг. Дотооддоо. Илүү одоо жишээл ингээд бусдын яах юм. Тэгээд эн чинь өнөөдөр их за 25-6 сая төл гараад ирж байна. Тэгэхээр 1-р ангийн хүүхэд 25-аас 11-ийг хасаад 14 сая жил болгоо илүүдэж байгаа хэрэг үү? Энийг бид нүвш гарах хэрэгтэй байхгүй юу? Тэгэхээр би ингэж бодоод гуйчлаарай. Тэгэхээр тэрийг одоо бүгдийг нэтлээд гаргах за нэтлээ гэж бодоё. Тэр их арь ширийг дотооддоо боловсруулж угаасаа манайх хүч өрөхгүй юм байли. Би тэр хөлөөр нь гаргаж яагаа болтгүй байл гэж асуух гэдэг. За хөлөөр нь гарах гэдэг чинь асуудал шүү. За яг уу ийм байгаа. Нөгөө үржлийн мал гэж нэг мал байгаа. Тэр нь одоо жишээлбэл эм тийм ээ. Үржих чадвар бүх юм мал. Ийм малыг гадагшаа амдаар нь гаргавал одоо Монгол малын одоо генофонд энтерт одоо нөлөөлнө гэдэг л ийм үг хэрглэж байгаа юм л да. Тэгээ би бол энийг бас нэг хоёр талтай гэж боддог. Хэрвээ зах зээл илүү гараад эннээсээ илүү өндөр одоо уршиг тарьж байгаа тохиолдолд бол бид нар одоо бэлчээр сүйтгэж байгаа уршиг тарьж байгаа тохиолдолд ер нь predator нь
үнэлж үзээд ач холбогдлоор нь үнэлээд илүүд чийвэл гарах л хэрэгтэй шүү дээ. Хөлөөр нь? Тий. Зарж л байгаа байхгүй бид нар дотоод доч усан одоо нядлан л үсттэй. Сая одоо ингээд бас энэ юуны урд хил дээр говийн аймагуудаас ингээд хөлөөр нь гаргах тийм нэг махны кампан гарч ирээд тэндээс хүмүүсээс аваад гарах гэсэн чинь хятадын тал нь бүгдийг зөвшөөрцөн. Тэгээд засгийн газар хоорондын хэлэлцээр ингээд бүх юм болоод гарах гэсэн чинь тас улс төрөө дагаагүй. Тэндний өгсөн махны үйлдвэрүүд ингээд Монголын мал, үржлийн мал, эрсдэл мэрсдэлд орлоо орлоо гэдээ ингээд цогсооцсон. Тэгээд энэ нь болохоор нөө малчтад маш том байлж. Хоёрдугаарт өмнө тэрүүн хүний зах зээлтэй одоо хятад 160 сая хүнтэй орс. За тэгээ араб, дээр нь Иран, за дээр нь Казахстан. Ингээд энэ улсууд руу бид нар махны экспорт ингээд за хөрх юм олон жил явсаар байгаа дулааны аргал гин, консерв үл гин, хургын махал гин ингээд атооны махал гин ингээд гарч байгаа хэвгүй. Гараад овоо ингээд үн нэмэгдээд ингээд эрэнгүүд Улаанбаатарт орилдог хэвгүй. За махны үн нэмэгдчихлээ. Бид нар яаж амжирах юм бэ? Амжиргаа амжиргаа дараа дараа энэ чинь үн өслөө. Эдийн засгчид бол инфляц өслөө энэ төрөл зөв. За хэрвээ улсал юм бол энийг тэрийгэ гаргал та. Гаргачихад эргээд тэр хүмүүс дээр бодлого хэрэгжүүлэлтээ. Нөөцийн мах гэдэг бэлэн бодлого бид нар хэрэгжүүлдэг шүү дээ. Жинкнэр нь хэрэгжүүлж чадвал энэ явахгүй. Энэ сая 500 мянган хүн рүүгээ зориулсан мас махны үйлдвэрлэл яа л та тэгвэл. Дээрэс нь дэлхийд одоо нэг номерын гэж би ярих тэр 2-300 төрлийн ургамал идэж байгаа малын мах тийшээ гараад амт чанараа мэдрэгдээд ингээд ханш нь өсчихл байх хэвээр. Энэ бидний бас орлого байхгүй. Тэгэхээр энийг тийм байдлаар өөрөөр хэлбэл экспортын квотыг хаах байдлаар дэндүү зах зээлийн хүмүүсээр шийдэл гаргангууд дотоод махны унж байгаа. Махны ханш унгууд нөгөө малчч юм малаа зархаа болж байгаа. За байж яг эргчд өсөх юм. Иддэг ирүүнүүд үлдэж байна да. Энэ эргэд бэлчээрийг сүтгэж байгаа. Бэлчээр сүтгэхэд ихэр бид нар одоо энэ өвөл бэлэхний харлаа шүү дээ. Одоо Монгол улсын нутаг тойроод тахад үз. Өнөд ойрын үед харин хор борогт цанган талжна. Улаан элсэн цөл болох аюулын харанг нэг хэн алхам ихэд хаалга төгшөө зогсож байгаа. Энийг хинч ярихгүй. Юун корона, юун Улаанбаатарын утаа цаашаа шүү. Монгол улс бэлчээрийн алд бол бүгдийг алдна. Ягаад гэвэл тэнд байгаа малчид амжиргаанаасаа сална. Улаанбаатар руу орж ирнэ. 2000 оны зудны дараа их нүүдэл дахиад автагдана. Энд орж ирнэ. Ажилгүйд л дисбаланс болно тийм ээ. Тэгээд эргээд нөгөө хөдөө орон нутгч нь эзгүүрнэ. За тэгээд нөгөө гайхуулах нүүдлийн мал аж ахуй нүүдлийн соёл иргэншил дахиад эрсдэлт өчнө. Энэ бол үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн хэмжээнд яригдах том асуудал болчиход байгаа. Энийг хүн ярихгүй л байгаа. Тэгэхээр энэ асуудлыг бол одоо орон нутгийн хөгжилтэй зайлшгүй үеж ярих цаг нь болсон. Энэ дээр ганцхан малчдын бити буруутга тэр хөдөө орон нутгад амьдарч байгаа хүмүүсийн бити буруутга за тэр дунчтны дарга нарыгч бити буруутга энэ 76 гишүүн төрийн онгоруулаг энэ бол бүхэл бүтэн монголчуудын асуудал тэр дундаа бидний ах дунарч гэсэн хөдөө орон нутгад амьдарч байгаа улаанбаатарчуудад энэ дам нөлөөгөө шууд хамаатай асуудал шүү. Тэгэхээр нийт 3 сая 200 мянган монгол хүний аюулгүй байдлын асуудал одоо орон нутгад жинхэнэ одоо эрсдэлтэй маш өндөр эрсдэлтэй нөхцөл байдал үүсэж байна. Та түрүү хэлсэн 120 саяга бичэрдэг гэж. Энэ яг одоо тэр даацараа бол хэдэн одоо тэр хонь толгоо даах хэвээр юм. За хонь толгоо руу шилжүүлэхэд бол 70 сая гэж ярьдیں۔ 70 сая хонь толгоо. Одоо манай малчин бол хонь толгоо руу 100 120 болоо явчихж байгаа юм байна шүү. Тэгэхээр бэлчээрийн одоо бид нар энэ бэлчээрийн даац сэтрэлээ гэдэг. Даац сэтрэлээ гэдэг үг хэрэглэхэд дэндүү ороодсон. Бэлчээрийн доройтол талхлагдл гэдэг асуудал ярихад дэндүү ороодсон. Одоо шууд цөл гэдэг асуудал яригдах. Цөлжилт гэдэг асуудал яригдаад хүрсэн шүү. Тий, одоо миний мэдж байгаас энэ бэлчээрийн хууль гээд нэг хууль одоо бараг л их хурл дамжаал 20 жил яригдчихэ. Энэ хууль гарснаар одоо шилбэл энэ талхлалт цөлжилтэн дээр энэ нэмэр болох байсан юм. Яах вэ? За, энэ хүнд сэдв бэлчээрийн хуулийг үеийн парламент шийдэж чадаагүй ирсэн. Тийм. Малчтаасаа айгаад өдөө. Улс төрөө даахгүй гэж айд.
нэг талдаа. Нөгөө талдаа бас энэ хуйлыг ингэж удаж байгаа нь учиртай. Энэ хуйлыг буруу гаргавал Монгол орны дахиад хувь зоя. Энэ хажуухан бэлэн жишээ өөр Монгол байна. Тэгэхээр бид нар эндээс бол маш ухаалгаар гарах ёстой. Гэхдээ энэ дээр бол нэг тийм хөнгөн хуумгай байдлаар хандаж болохгүй. Бүх хүмүүсийн оролцоо орж ийж 7 хэмж 7 байтугаар 70 хэмжиж нэг огтлох асуудал учраас ингэж удаж байгаа гэж би бас өөдрөөр боддөг. Тэгтээ одоо энэ алийн болгоо аргаш нь хойш нь тавих уу тийм ээ. Малчт маань өөрсдөө ч ойлголоо. Отор хийдэг талбай нутаг гэж байха боллоо. Бүгдийг итгэсэн юм чи. Бүгдээрээ энэ олон сая мал 100 сая мал итгэсэн юм чи. Дээр нь зэрлэг аратан өлдөж өгтгөл ийм одоо хамгийн орой тагтанд онгон байгальд амьдардаг зэрлэг амьт үрт идэх өвсг болоод өлдөж өгч байгаа энэ асуудал чинь гараад ирцэн. Дээр нь хонь одоо хот нь барьж идэж байгаа ийм асуудал тулаад ирцэн. Ийм л хүнд асуудал юм байна да. Энэ бол орон нутгийн хөгжил төр зайлшгүй ярах хэрэгтэй асуудал. Тэгээ энэ манайх ч одоо энэ дотооддоо хэрэгжилж байгаа тэр одоо мал аж ахуйн бүтээгдэхүүнээ хэр зэргийн дотооддоо боловсруулдгийг хэдийн одоо түүхийг нь гаргадгийг тийм тоо байгаа бох танд тий. Тий, ер нь юу штэ. За одоо ингээд зүгээр бог за одоо ингээд манайх зүгээр бүр багсгсан тоогоор бодъё тийм ээ. 10 сая толгойн бид нар богийг үндсэндээ хэрэгжилчихэж байна. Дахиад бид нар зүгээр асуудалгүй 5 саяыг жилдээ боловсруулах юм батна. Борлуулах потенциал байгаа байхгүй. Тэгээ ингээд харахаар заа нэг 15-20 сая ширхэг одоо богийн арс гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр энэ ширхэг богийн арсыг бол уг нь бид нар одоо өмнө нь бол бид төр хэлсэн өмнө нь зүгээр шууд түүхийгээр нь тоолоод ачаад гаргацдаг гэсэн. Одоо энийг бид нар өртөг шингээгээд эх орондоо анхан шатны буюу одоо тэр red blue гэж ярьдаг тэр нэг хөх хороомлсан арс болгох. За хоёрдугаар шатных нь бол тэрийг нэг crust гэж ярьдаг ийм хоёр дахь шатны боловсруулалт хийгээд одоо суур бодгийг хийгээд ингээд боловсруулж болж байгаа. Ингэвэл эн чин дэлхийн зах зээлийн арс оригинал одоо материалын үн хэрэгцээ байж л байгаа шүү дээ. Тэр байгаа газар руу бид нар зарах хэрэгтэй. Ноолуур гээл тэгжин. Өнөөдөр ноолуур бид нар за 9-10,000 тонн ноолуур жилдээ бэлтэж байна. Энэ мал аж ахуйч өөрөө хамгийн онцлог нь алт шиг ухаад сэндэлсэн шороод дуустдаг биш. Жил болгон нөхөгддөг байлаг байхгүй. Тэгэхээр жил болгон гараад ирж байна. Тэгэхээр энийг бид нар зөв чиг рүү зөв менежмент хийгээд дэлхийн ноолуурын гол тоглогч болж бас тоглох хэрэг байна. Цаана мэдээж худалдаа авч байгаа бид нар дотооддоо маш бага шүү дээ. За энэ авч байгаа ноолуурынхаа 10% юм уу 15% нь дотоодын одоо үйлдвэрүүдээр ингээд эцсийн бүтээгдэхүүн болгож чадчихжээ шүү дээ. Нэг боловсруулалтыг анхан одоо угаах самнах одоо боловсруулалтыг нэг бага төвшөнд бас хийж байгаа. Тэгэхээр энэ хүчин чадлаа бид нар бий болгоод ядаглаад ноолуураа бид нар самнчаал гаргах хэрэгтэй байна. Самансан нь олор. Монгол самансан байна уу, Хятад самансан байна уу гэдгийг хамаагүй шүү дээ. Тэгэхээр ийм ажлуудыг бид нар хийх ёстой. Тэгэхээр энэ дайны хүчин чадлыг миний төрөний хэлсэн нэг хэсгийн шийдэхээр Дархан хотод одоо ойролцоо Аршинны одоо өдөөч гаралтай түүхий бүтээгдэхүүн боловсруулах юм үйлдвэр тэзүүн хийгдээд барилгын ажил нь эхэлсэн. Дэд үтсэн шийдэгдсэн ингэж явж байгаа. Энэ утгагүй ашиглалтанд орно гэдэгт найдаж байна. Тэр тэгэд хичнээн одоо хүчин чадалтай ямар үйлдвэр вэ? Тий, 10 сая орчим богийн арс. 600 орчим мянган бод шиг бодын арс. За 13 мянган тонн хоньныноос 3000 орчим тонн ноолуур анхан дунд шатны боловсруулалт хийчих хэмжээний потенциалтай үйлдвэрийн одоо цогцлбор бий болж байгаа. Дахиад цаана дутуу. Гэхдээ энд бас Улаанбаатар хотыг тойроод за Эрдэнэ Дархан гэдэг юм үйлдвэрүүд бас байна л да. Эднэр бол нэмэгдэнэ. За тэгтэл ер нь нэг энэ хүн амт төлөрсөн одоо хотоосоо энэ хүнд харьцангуй хортой энэ үйлдвэрүүдийг гаргая л гэдэг бас нэг бодлого давхар явж байгаа. Тэнд чи одоо яг газар нь хаана байгаа? Дарханаас бас л нэг бохирдол мөхөлт нөгөө хот мото яах тийм мари хийгээгүй. А тэрийг нөгөө бас л нөгөө дэлхийн олон газар судалж байгаад жишээлбэл одоо дэлхийн арс ширний одоо хамгийн том төвүүдийн нэг ч нь одоо
Итали, Испан гэдэг гээд байна шүү дээ. Тэр улсуудын норм стандартыг судлаад тэн дээр нь тэзүү зураг төслийг хийгээд ингээд явж байгаа. Улсын төхөөрөмж үү? Тэгээ тоног төхөөрөмжүүд ч байна. Улсын үлдвэр бас биш л дээ. Чин дид үтц бүх юмнуудын энэ төр шийдэж өгөөд тэгээд дээдлэлт нь манай энэ төх үлдвэрүүд бас тодорхой хэмжээнд нүгж очиад өөрсдөө хөрөнгөө гаргаад ингээд явах. Бид нар чинь нөгөө зах зээлийн буюу хувийн өмчийн чөлөөт зах зээлийн нийгэм рүү шилжсэн улсаас тэрийг одоо улсын гэж бас хэлэх биш. Ийм зарчим байна. Одоо өнөөдөр ажиллаж байгаа за та хэллээ л дээ энэ бид нар чинь ихэнхээ нь ингээд яадаг гэж түүхийг нь гаргадаг гэж. Ингээд 30 жил явчих за юунаас хаш ардсан уурцлаас хаш. Тэгээ энэ юм чи яагаад 30 жил ингэж ахидгүй байсан юм болоо? Шалтгаан юу байсан юм? За бас нэг одоо юу гэдэг юм бэ? 30 жил бол юутай харьцуулахаас эхлээд урт хугацаа юу богино хугацаа юу гэдэг ба. Хүний амьдралд бол одоо урт хугацаа нэг хүний амьдралд бол нэг улсын юм уу тогтолцооны хувьд бол богино хугацаа. Тийм ээ бид нар өнөөдөр арчилсан хувьсгал ялаад 30 жил болоод 30 жилийн өмдөрлөгдөрөөс буцаад харахад маш олон зүйл онсон, маш олон зүйл алдсан байна. Тэгэхээр одоо бид нар алдаагаа баг гаргаад оноогоо их болгоод явах хэрэгтэй. Тэгэхээр арширны хувьд бол энэ басчгүй ингээд хөгжил яваалгаа өрхий. А тэгвэл эн чинь нэг тийм одоо зах зээл ч яг уу нийлүүлэлтийн түүхийд нь их байна. Мал хувь дээр очисоо одоо зүгээр л 4-5 дахин олон тод өсчлөө шүү дээ. Тэгэхээр нийлүүлэлт их байна. Тэрийг даадаг хүчин чадал хэцүү байна. А хоёрдугаарт энийг хувийн хвшлийнхэн маань дангаараа бүгдийн норм дээр өөрөөд явна гэхэд аюу хүнд байгаа хэрэггүй. Технологийн чоцорч байна. Байшин барилгын ч хуучирч байна. Тэгэхээр тэрийг л бид нар сайжруулын шинчлэе гэсэн санаа. А хоёрдугаарт тэр нөгөө тэнд юмыг аваад боловсруулад цааш нь гайгүй үнэтэй зарвал буцаад шатлаад малчны гар дээр ирэх мөнгө чинь л өгсөх хэрэгтэй. Өөрөөрлөө тэдний орлого нэмэх тал руу л ажил хийж байгаа санаатай. Тий би тэгээд нэг за манай нийгэмд нэг юм үзэгдэл байгаа ба. Энэ чэнжүүд гэдэг улсуудыг л одоо үгүй яддаг. Махнич вэ одоо ноц нолуурын чэнжүүд ч вэ. Эднийг л одоо үгүй ядал энэ нөхдүүд л одоо малчтыг хамгийн доод үнээр авдаг. Өөрсдөө болохоор Улаанбаатар дээр хамгийн дээд үнээр зардаг. Тэгэхээр миний болж байгаагаар энэ улсууд ч л харин одоо энэ хот хөдөө хоёрыг холбож байгаа өрх юм ин энэ одоо лажистикийг хийж өгч байгаа улсууд гэж би бол гардгийг та юу гэж бодож байна? За тэгэхээр бас амьдралд одоо юу шиг үүсэхүү гэдэг шиг би оюутан байхаас эхлээд түүхийн чэнж хийж эхэлсэн. Тэгээд тэр нь болохоор нөгөө цайзгээ захтар чинь хоньны нэг хичэгтэйд л цуглуулж байгаа л ороо хятадын агуулх руу авчихвал нэг ширхэгтэн 100 төгрөг нэмэл зардаг гэсэн. Тэгэхээр энийг одоо чэнж. Тэгэхээр чэнж гэдэг үг бол Монголд одоо бүр монгол үг шиг болсон. А тэгэнгүүт валютын чэнж, түүхийн чэнж, махны чэнж, ногооны чэнж. За энэ бол хоёр талтай. Аливаа юм хоёр талтай шүү дээ. Чэнж байхгүй бол тэр яаж бидний гар дээр ирэх үчил, мах яаж бидний ам юу руу орох вэ тийм ээ? Төмс яаж орж ирэх вэ? Ингээ асуудал та. Тэгтээ энэ бол гадаад ч байдаг. Одоо та Европ, Америк одоо өндөрөгцсөн улсууд төр бүгд энэ логистикийн нөгөө нэг цогц юм гинжин хэлхээ болгоцсон байгаа шүү дээ. Шатлал цааш нь явуулаад ингээ явчихдаг. А тэгтэл манай дээр бол ингээ нэг хөрхий чэнж чил малчны хатнаас малаа хөдөлж байгаа бол ачиж ирээл нядлал зах дээр гараад зараал. А тэгэхээр манай дээр манай дэнийг ийм юунд оролмор аа зөв голтролтод оролмор. Өөрөвлөл дэндүү олон тийм шат амжилт байна. Дэндүү олон шат амжилт дамж холгом дээр өртөг үн нэмэгдэт байгаа. Тэгэхээр энийг төрөл юм бол нөгөө жинхэнэ чэнжтэйг нийлж байгаа л арай цөөрүүлээ л та тийм. Тэгэхээр энэ бодлого тэгэхээр бас нэг өгүүлэгдэж байгаа зүйл бол бид нар энэ бүх асуудлуудаа дандаа ийм сошиалор биш зүгээр нэг толгойн өвчин амдах гэж байгаа юм шиг байдлаар биш яг ийм цогцоор нь ийм эргэлтэнд нь оруулж нэг том харсан бодлогоор шийдмээр байна. Одоо бид нар энэ рүүгээ явж одоо 31 дэх жилээсээ энэ рүүгээ орж асуудлаа харж ярихгүй бол бид нарт тэр одоо юу гэдгийг нэгдсэн бодлого айгүй дутагдчихаг. Өөрөөр хэлбэл доктортой хөгжил 2030
За одоо сүүлд хүмүүс энэ намууд энэ 2050-60 гэдэг юмнууд ярьж байгаа. Тэр энэ зөвөө цаас яах вэ? Зөв. Амьдрал цаан чин тэр цаасных эсрэг яваад байл тэр чин зүгээр л галаасах цаас л болно шүү. Тэгэхээр энэ хоёрыг уялдуулад амьдралтаа тэр дөрөвний миний тэр цогцгээд байгаа дотор шат шатны хүмүүсийн бүгдийг нь оруулаа да. Хууль тогтоогчид донд өнөөдөр малчин байна уу? Багхгүй. Үйлдвэр эрхлэгч байна уу? Бараг багхгүй. Тэ мэ? Эрдэмтэн салбарын эрдэмтэн байна уу? Бараг багхгүй. Тэгэхээр дан ийм одоо хүмүүсийн одоо нэг талын өөрөлдөл бас одоо шулуухан хэлэхэд бас нэг тодорхой хэмжээний мөнгө зарах чадвар бүхий хүмүүс чинь энэ юу руу орж ирдэж шүү бодлого руу. Тэгэхээр нэг тал нь хаягдаад байна. Тэгэхээр бүгдээрээ малчин, багийн дарга, сумын дарга, аймгийн дарга, их хурлын гишүүн нийлж жагт энэ бодлого ярил сая зүг болно. Энийг бүгд ойлгоод эхэлчихсэн. Ялангуяа бэлчээр дээр бол бүгд ойлгоод эхэлсэн байна. Орон нутгаар маш их явлаа тэгээд. Энэ тэгээд яг change-үүдийн хувьд бол шийдэл юу байх вэ? Таны бодлоор. Change-үүдийн хувьд тэр юу л байгаа юм л да. Аа тэр нөгөө саяны хэлсэн цогц бодлогын чинь нэгийнхэн хэсэгт нь аа жишээлбэл одоо төмсөн дээр яриа л да. Аа тарьдаг тариалан чи өөрөө махан хэдэд хавар газар хаглаад төмсө тарина. 100 гам болохгүй усалж барьж хагаад нэг юм ургуулн зэрлэг мэрлэг гэд намар нөгөөт гэж хураахан алдахгүй ингэж хагаал цэрэг мэрэг оюутан гэж ингэж хагаал юм хурааж аав. Хурааж аваад шуудалал гараад ирэнгүүт л аа юу цагтаа уралдаж байгаа шүү дээ. Тэр чинь одоо хөлдөлт сэр орцсон. Тэгэхээр нөгөө хүн тэрийг авч чихих сав байхгүй. Зойр байхгүй. Тэнгүүт чинь нөгөө хүн чинь хөлтөөгөө хайж яснаас гээд а нөгөө change гэж хэлээд байгаа усуд чинь өгч байгаа байхгүй. Одоо шуудагаар нь дохоо. Тэгээд тэр чинь нөгөө бүтэн жилийн цикл нийлүүлэлт биш. Нэг дор мас уу бөө нийлүүлэлт ороод ирэхээр нийлүүлэлт ихсгэр үн ундаг зах зээлийн жамар л унчиж байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээр бол бид нар төр ёстой энэ дээр нэг төрөл юм бол а зойрын дэмжээ. Зоор бүхий худалдаадаг худалдааны цэгүүдийн дэмжээ. А дээрэс нь бас төр компаниудаа ч гэсэн зоортой болох талаар дэмжээ. А тэгээд тэндээсээ харин жилийн дөрвөн улирал жигд нийлүүлэлт хийж өгье. А магадгүй доод үн гэдэг ямийг бас энэ салбар үнэхээр стратегийн ач холбогдолтой эрсдэлтэй дэмжих хэрэгтэй салбар юм бол энэс дош унагаахч болохгүй гэдэг юм дээр зохицуулт хийж өгье л дээ. Бид нар чинь дарахын хэлтэй төв банктай болсон шүү дээ. Хинээс чараа тус төмсөн дээр бодлого, ногоон дээр бодлого, хүнсэн дээр бодлого явуулах чадвартай болсон байхгүй. Тэгэхээр энийг эргээд бид нар нөгөө ийм нэг сайн төлөвлөлтөөр яг судалж хагаад ингээд тухайн салбарынхын усууд ороод ингээд хиймээр байгаа юм л да. Тэгэхгүй гарч ирээл ноолорын ханшиг 100 мянгаас доош унагахгүй 100-аас дээш авна гэдэг нэг том хүн хилчдэг. Тэг хаана вэ? Одоо 40 баруун аймгийн ноолор хит одоо 40 мянга зам болсон байна гэл хүмүүс. Тэгэхээр бид нар нэг ийм улс төрчсөн зах зээлийн бус өмнөх нийгмийн захиргааттын аргаар энэ асуудлыг шийдэх гэж оролдвол энэ өөрөө алдаа бол. Тэгэхээр дээрэс нь энэ ширээний тавцан дээр байгаа шиг ингэж бүх асуудлуудаа тавьж ягаад л хамгийн чухал асуудал хаана вэ? Алийг ихэл зүв болгочвол ингээд урсаад би бинийгээ татаад ингээд зүв болоо явчих уу гэдэг бодлогыг л бид нар олох хэрэгтэй. Аа энэнийг нь бол миний харж байгаагаар тэр орлого буюу мөнгөн дээр нь ногоочны тарж байгаа тариа гаргаад ирсэн төмс хідэн төгрөгийн өртөгтэй гарч байна. Энэ хідээс доош нь бол нөгөө хүн ашиггүй, малчны мах хідээс доош бол ашиггүй гэдэг энтрийг олж хагаад тэрийг нь яаж боломжийн одоо үнээр хэрэглэгчтэй боломж өнөр хөрөхүү гэдэг орлогын бодлогыг л зөв болгочвол энэ эргэж юм шиг санагдаад байна. Тий, би нэг бас мал аж ахуйн нэг эрдэмтэнтэй өчигдөр ярилцлага хийсэн. Тэр хүн бол хэлжээ, энэ барууны орнууд бол энэ хөдөө аж ахуйн бүтээгдэхүүн бүгдөө татаастай байдаг гэж төрөөс. Яг. 20-40% өртөр төрөөс татаас өгч идэг гэмлэл дээ. Зөв миний Монгол улсыг харахад бол за нэг тарэн дээр яг тариад хурааж авсан хүн дээр нэг тийм байх шиг байна. Өөр тийм байхгүй юм тий. Аа ноосон дээр байна. Аа ноосон дээр. Аа ширэн дээр байна. Аа ширэн дээр байд юм уу тий. Аа за. Тэгвэл бид нар ч бас огтч бас тий хайчаагүй юм байна тий. Тий хайчаагүй тий. Аа энэ татасын бодлого маань юу яаж явах хэвтэй. За яг эхнийх нь бол үнэн зөв.
хөдөө аж ахуй бол хөдөө аж ахуй тэр дундаа хүнсний бүтээгдэхүүн бол стратеги шүү дээ. Өнөөдөр корона явж байхад бид нар гарахгүйгээр нэг ховцыг өмсчихө тэрийг одоо өмсөхгүй байгаа юм чинь шинээр ч юм уу байж болохоор байна шүү дээ. Усгүй, сүүгүй, махгүй, гурилгүй бол бид нар хайчих юм. Хит хонох юм. Тэгэхээр стратегийн юм нь хүнс өөрөө стратегийн бүтээгдэхүүн учраас стратегийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаа энэ мах, улаан буудай, гурил, ус, тэ, сүү ийм зүйлүүд рүүгээ бид нар зайлшгүй. Энд чинь өөрөө л маш тийм эмзэг салбар байхгүй. Жишээлх юм бол одоо юу гэдэг юм бэ? Сүүний үн гэлтэж байна. Хөөх одоо манай нөхдөт чинь 13,000 хэвэг үнээнийхээ амруу хийгээл 14,000 бодлын үс хийгээл ногоон дижэл хийгээд тэгээ нэг сүү саадаг. Гараад ирнэ нөгөө сүүнийх нь үн литр нь за нэг сайн үн 1200. Тэгээ одоо мэдхгүй ингээд унахтаа маш хурдтай унана. Өсөхтөө маш удаан өснө. Энэ дээр л тогтолцооны алдаа. Тэр түрүү би хэлсэн шүү дээ. 15-6% хангачаад бусдын хураас ус сэргээж хэрэглээд байгаа хүмүүс дээр энэ салбар дээр төрн бодлого явуулах ёстой үстэй. Юутай чи мэдхгүй нэг хэсэг меламинтэй гэж сүү орж ирсэн шүү дээ. Гэхдээ энэ дэлэнд байгаа сүүгээ бүгдийг хэрэглэж чаддгүй махад төвлөрсөн Улаанбаатар хотод тойруулаад бодлого явуулаад тэр сүүнийх нь пермри аж ахуй хөгжүүлэлтэй. Энд дэ татаасаа өгөлтөө. Ярж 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 гошгоруулж манай фермруудыг гошгоруулж хуруу сүүний урамшуулал өглөө төсөвдөр 4 тэрбум төгрөг тавилаа мавилаа гэлсэн. Нэг төгрөгч фермрууд дээр очиагүй. Тэгээ нөгөө онсооч нь жоохон явж хагаад пү барахгүй юм байна. Дабуураа дабуураа хаяа хаяа. Тэгээ нөгөө нийлүүлэлтийн хөвч өсөхгүй байгаа хэрэггүй. Тэгэхээр энэ дэр бодлого явуул та. Энэ Улаанбаатарын сая 500 хангах бодлого нэг номер тавьчих. Төмсөйг бид нар 100% хангаж чадсан шүү дээ. Хүнсний ногоог нэг 53-аас 57% хангадаг хэвгүй. Энийг 100 болгочих л доо. Тэгээд дараагаар нь дараагийн асуудал ярих хэрэгтэй байхгүй. Европт сүүн дээр 20 см-ийн дотац байдаг шүү дээ. Тэгэхээр Европ шүү дээ. Нөгөө фермерүүд ч цахилгаан салбараас хагаал тушаан үн тодорхой, дотаас тодорхой. Тэгэхээр энэ бол таны хэлж байгаа маш зөв зайлшгүй шүү. Тий, тэгээд би зүгээр өөрийнхөө хувьд боддөө шүү. Энэ эрчимцэн мал аж ахуй Монгол улсад өнөөдөр өөлтөө өгч өгөхгүй. Тэ мэ? Энэ бол яг энэ цэвэр датасгүй бол энэ эрчимцэн мал аж ахуй бол энэ нүүдлийн мал аж ахуйд бол өрсөлдөж чадахгүй. Яг тэгэхээр мал нүүдлийн мал чинь үнгүй үрс идчихэж байгаа юм чи, тэ мэ? За энэ бас айгаа тийм сайн асуулт байна. Тэр нь юу гэхээр Сүхбаатар аймгийн Эрдэнэ цагаан сум, Төв аймгийн Баян жаргалын сумд байгаа үхэртэй малчин байдаг гэж бодъё. Юу яа, өөрийнх нь мал. Сүхбаатар тийшээ өвс сайхан дурнд нь штэ. Үхэр бараг зэрлэг болсон. За манай энэ Төв аймгийнхан бол арай мал нь хотондоо ирнэ. За тэгээд нөгөөх бэлчээр үнгүү. Өвс үнгүү идэл байна. Төрийн улсын бэлчээр тий одоо хэний чинь бэлчээр үнгүү. Тэндээс хин ч идэх хэрэгтэй. За тэгээд нэг мах. За хойшоо явлаа сэлэнг нөгөө махны чиглийн өхрүүд одоо нөгөө нэг гацуурт мацуурт гэдэг ингээд том том ачхан. Тижээгээр байна. Амруу тэр нөгөө царгас маргас тэгэл хүчит тижээл мижээл бүх юм аа хийгээд байна хийгээд. Гүн чин хоёр тиш яваад байгаа. Нэг нь химнэх тишээгээ нэг нь амруу мөнгө хийгээд байгаа хэрэг. Тэгэхэр чин авцарлаа Улаанбаатар зарлаа. Эдэн цагаан Баян жаргалынгийн өхрийн мах оо энэ тижээгөө өхрийн мах муу гацууртын мах сайн гэд ийм үнэн зөрөө байхгүй гоц нэг дайшаа манайхан бол өө бэлчээрийнхээ махаа эднэ гэж хэлэх. Тэгэхээр энэ хоёрыг ч нөө өртгийн эдийн засгийн зөвхөр энгийн тооцоол хийгээд үзэхэд энэ хоёрын чинь тэнгэр газар хоёр шиг байна. Тэгэхээр яач өгч. А тэгэхээр энэ дэр таны одоо ярьж байгаа чинь нөгөө бодлого нь буруу байна гэдээ бодлогын дэмжлэг үзүүлэх хэрэгтэй зөв. Тэгэхээр талтай тэр нөө татаасаа ахиухаа өгч ийж тийм үү? Эхлээд Улаанбаатарчуудаа аймгийн төвүүдэд тойроод энэ хүмүүсийн яг хангалттай тогтмол тогтмол үнэтэй ийм стратегийн одоо хүнс махаар нэг хангач хэл та. Инфляцийн одоо нэг номерын хөдөлгдөг категориг бол таа бол мэдчихэж байгаа хөх. Тэр нь махгүй л 2-ийн үнэ гэдэг юм л шиг. Тэгэхэр чинь яах вэ? Тэрийг ядаж инфляцаа бодоод тэрийгэ тогтвортой болгоо л та.
Тэгэхээр энэ дээр ихний хэлчний бодлого хийчих хэрэгтэй. Тэгээд одоо ч яг ажиллаад энэ Монгол улсаар одоо бараг бүх сумаар ингээд хэрж тэнэд өгцөөт малчтай ингээд уулзаад явж хахад малыг бол сайн малчин бас 100% өсөлтгүй юм бэл. Малыг нотог өсөлт юм бэл. Тэрийг бол би ойлгож авсан. За тэгээд түрүүний таны хэлсэн нэг нь үнгүү бэлчээр нэг нь үнтэй тижил идж байгаа хоёр бол зэрэгцээ оршоод хүнд. Тэгэхээр тэр хөдөө орон нутагт байгаануудын орхичий. Тэд нар тэгээд байг. Тэдний махыг гадагш нь гардаг ч юм уу өндөр үнэтэй зарлуулдаг, зардаг болгоё. Тал нутгийн хоргоны мах гэд гоё 100 доллар байгальтай шаарддаг, тэгээд гаргадаг болох. Тэр тал руу дүр явъя. Улаанбаатарынхаа бүх хүмүүсээ доктортой хамт махаар хангах аж ахуй нэгжүүдээ Улаанбаатараа тойруулаад байрал болчих л да. Төв аймгийн энэ 27 сум хотоо бүслээд байж л шүү дээ. Энд дэр нь бодлогоор хийгээ. Тэрийг харин тарианыхын талбайтай. Аа, юутай нь хадлангын авах талбайтай, худаг устай нь төрөлжүүлээд ингээд хийчихлээ. Тэгээ жилийн нийлүүлэлтээ болгоё. Нэг намар нэдлал хөлдөөгөл заримдаа хавар нэг борц болохын наан шахуу махал бид нар гислээ барьлаа гэж иддэг шүү дээ. Тийм биш. Мянган шин мах нийлүүлээд иддэг. Энэ тогтолцоогийн л хөвчл. Тэгэхээр ярихаар энийг нэг тийм зөв голдролт нь л оруулчмаар гадаадаа гарах нь гараг Монгол руу валют орж ирэх хэрэгтэй. Дотооддоо идэх нь идэг, тогтмол үнээр идэг, боломжийн үнээр. Тэгвэл тэрэн рүүгэн татацсан өгөлт. Төрөл юм чинь. Дотооддоо хүнсний мах бэлдэд дэлгүүрүүдэр суурин иргэдийн одоо хотын иргэдийн хэрэгцээг хангаж байгаа махан дээр бид нар махны компаниудаа нөөцийн мах бэлтгэж борлуулсны урамшуулт нөгөө л явж байна. Тэгвэл тэр юм шийдвэрүүд гэгдэж байгаа тэр улсууд бол одоо маха чөлөөтэй ямар ч хоот моодгүй гадагшаа гаргаж явах хэрэгтэй юм байна шүү дээ. Тийм үү те. Тэгжээ тэгвэл тэр улсууд чинь за Монгол улс нөгөө улслын чинь хуультай хүнсний тухай хууль байна. Хүнсний тухай хууль бидний яамд охот бид нар улсын хурлаар батлуулж ирсэн. Тэрэн дотор одоо хүнсний аюул үндэсний биш хүнсний аюулгүйдлийн зөвлөл гэж байгуулга бий. Тэгэд энэ мах Улаанбаатар гурил эдгэр чинь стратегийн үндсэнд ордог хгүй. Тэгэхээр стратеги гэдэг үг чинь шууд нэг алхаал үндэсний аюулгүй байдлын асуудалтай уялдчихдаг. Тэгэхээр иргэдийн хүнсний хангамжтай холбоотой асуудал учраас гаргах, оруулж ирэх энэ асуудал дээр нь хүнсний аюулгүй байдлын зөвлөл квотын өгдөг хгүй. Одоо хүнсний аюулгүй байдлын тэр квотын асуудал нь үндэсний аюулгүй байдлын зөвлөлийнхаа үндэсний аюулгүй байдлын асуудал одоо нэрмэс болохоор байдал үүсчээд ах тэр кодын нөгөө хаа гаргах л ёстой байхгүй. Тэгээд тэр чинь орлого нэмэгдүүлнэ, валют орж ирнэ, бэлчээрийн талх дээр нэг талын гай болохгүй ингээд олон талын ашиг бүтэлттэй л байхгүй. Би зөвхөн таныг нөгөө энэ талын мэрэгчлэн болохоор асууж байгаа юм. Жишээлбэл одоо Гацуурт гэж компани байна. За энэ Ч их хоёр гишүүн гэж юм бас нэг бахан одоо махны чим үйлдвэрийн бах өхөр мөхөр авчраад эдгээр одоо өөрхий яаж болж идэх юм болоо? Хүнд шүү дээ. Хүнд байх тий. Тэрнээсээ бол ямар ч ашиг болдохгүй шүү дээ. Яаж болох юм чинь? Тий. Аа, байран малгаа. Тий. Тэгээд амруун дандаа мөнгө хийн. Тий. Витамин хийн. Хүмүүсээр маллуулна. Тижээлийн тарддаг талбай, тоног төхөөрөмж, техник дандаа мөнгө шүү дээ. Хэл төлгөн хүртэл гаднаас мэрэгчлэнгүүд авч ирнэ, үр нь орж ирнэ. Энэ улсууд ч бол үнэхээр хүнд байгаа. Тэгэхээр энэ зорилтоо тодорхойлох хэрэгтэй байхгүй бид нар тийм ээ одоо тийм үйлдвэрлэвэл хавар зарим жил улаан даваа ураад идчихэн холгүй махны хамсдал үүсдэг шүү дээ. Тэр үед нь ийм юмасаа бодлохоор мах нийлүүлэлт. Тэгээд тэрэн дэхтэй миний энэ нөхөр 18 сартаада голуудсны одоо гарц нь 180-аас 200 хил болно. Энэ доотл нь 10 сая төгрөг байна ч гэдэг юм ингээд юмаа мэддэг. Тэрэндээ би эдийн хэмжээний мөнгөө зарна, ашиг нь тед. Тажуугаар манай нүүдлийн мал аж ахуй эрхэлж байгаа нөхдүүд тарган сайхан орчвол хавар, тарган тарган мах дахиад нийлүүлдэг шүү дээ. Ингээд асуудал гайгүй дээ. Энэ дээр нэг тийм жоохон сэтгэл гаргаад мэрэгчлэнгүүдээ бүх хүмүүсээ сайхан оролцуулаад ингээд цикл бодлого хийгээл үз хамгийн ачаалбагдлаар нь дарааллуулж байгаа хамгийн ихэнд хийх ёстой 1-2 асуудлаа хийчих. Цаашаа дагаад л эргэлдээд зүг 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 болол яваад байгаа. Энд дээр төрийн нэг жоохон
тэр их явахтай ер нь бодлогын жоохон зохицуулт хэрэгтэй байна. Тэгээд тэр би өчтөр нэг эрдэмтэнтэй ярьсан гэж танд хэлсэн. Тэр хүн бол бас нэг юм бэлчээрийг үнэлэх хэрэгтэй, үнэтэй болох хэрэгтэй гэж санал хэлж ийлдэв. Бэлчээрийг үнэтэй болох юм бол нөгөө дагаад нөгөө мах цах чинь үнэтэй болчих нь иргэд бид нэр одоо бодолж авах одоо хүнд байгаа ус ч улам л хүнд болмоор юм шиг над санагдсан та. За тэгвэл нөгөө тал руу танаас би эргүүлээд асууя. Бэлчээр үнгүй байлаа гэд цөл олчлоо. Цөлччлөө. Тэгээд тэр жоохон өртөг нэмэгдсэн дээр нь цөл дээр амьдсан дээр нь. Ингээл малгүй болох асуудал واخгүй та бид нар жоохон байгаад. Дээрээс нь бидний малаачхан хажуугаараа нөгөө дэлхийд таав тэр хамгийн ихэндээ ганцхан гэд хэлсэн энэ юм чинь үцэх гээд ирж байгаа жуулчтаас мөнгө сайлд. Тэгэхээр улаан илсэн цөл дээр үцэх гэж хин ирэх юм. Тэгэхээр зохистой харьцаагаа бариад. Гүг тэр элчээрийн хүндэлснээр цөл болохгүй гэдэг нь ямар очир байгаа юм. Тэр чинь мал нь идэл байгаа бол үнтэй ч үнтэй мөнгөч мал нь идэл тэгэл цөл рүүгээл явж л байгаа. За би нэг зөөр нэг схем аяг юм ярив. За орлого төвтэй гэд хэлчихэ. Ерөөсө ахиу орлого төвтэй. Орлогыг нэмэгдүүлэх гэдэг нь яаж бэлчээрээ хамгаалах вэ гэдэг талын одоо гаргалгаа шийдлийн схем юм уу да тийм ээ. За нэг талд нэг одоо багийн нэг ийм голын нэг 15 айл байла. Цөмөр малтай. Нөгөө төгтөр нь одоо сумын захиргаанаас захиргаагаас нөгөө 15 айл чинь бүлэг малчны бүлэг болчихье. Хуулиар тамга тэмдэг байхгүй. Тэгтэл бүлэг болоод тооныг дараагаар нь тавьчих. Би явж очиж сумынхаа засаг даргатай очиод бэлчээр ашиглах гэрээ хий. За би энэ амныхаа координата татуулж аваад энэ амныхаа бэлчээрээ би ашиглая. Гэхдээ би энэ дээр гэрээ хийх юм чинь бэлчээрээ нөхөн сэргийх хариуцлага хүлээ. Би бэлчээрээ сэргий. Энэ манай бэлчээрийнхэн даацыг мэрэгжлийн үнээр нь бодуулаад манай малчин өрх болгон тэдэс дэж толгой мал энэ бэлчээр нь даахгүй байна гэд мал эдэс дэж мал малхгүй гэд ингээ гаргач. Тэгээ ирэхээр малын тоо багаснаа да. Малын тоо багасаад ирэхээр хүн орлогоо олохын тулд тэр малаас чинь илүү мах гарах хэрэгтэй үстэ. Булуусны жин л өндөр байх хэвчээ. Тэгэхээр тэрэн дээр чинь үйлдвэрлэх байдал дээр анхаарч эхэлнэ. За тэгэд нөгөө охтон зурм их болоод байна гэж нь яг үүндээ өндөр өвсөнд охтон өөр өвсдөг л биологи амтан байхгүй. Тэгэхээр бид нар тэр охтон дээр хорц цацаадах хэрэг байхгүй. Зүгээр л бэлчээрээс эргэж. За ингээд эрэнгүүт чинь нөгөө хүн чинь гэж тэгэж малчин. Би миний өрхийн хэрэгцээ 40 сая. Би энэ чиний бэлчээрдээ тааруулаад өгсөн 500 малаас чинь миний 40 сая хангахдаг байна. Тэгэхээр би 1000 малтай болох гэхээр за тэгвэл энэ дээр аа за тэгвэл би чиний малаас орлодог орлогыг чинь өсгөхөд өгч. Өөрөөр хэл орлогыг чинь ахиулж чинь. А тэгвэл болж чинь. Одоо та сонссон байх чинэлэг малчин гэдэг хөтөлбөр бас яригтаад байгаа тийм ээ. Тэр нь болохоор одоо хавар 3 сард асуу хургийг л намар 10 сард ир хургийг бүгдийг нь ир төлөг гэдэг зүйл байхгүй болгоё л гэж байгаа хэрэг. Тэгээд тэр чинь өвөл хашаа хороо цомхон хариулга маллаа хөдөлмөр хөнгөн зуд болоод эрсдэл багтай бүх юмда иддэг ирүү цөөрхөр бэлчээрт гантаа ийм асуудал واخгүй. Тэгэхээр чинэлэг малчин хөдөлмөр ингээд 5 гошуу малн дээр цааштай хэрэгжээд явна л да. Тэгэхээр эргээд нөгөө юу чинь бэлчээр чинь сэргээд байна. Мал цөөтэй болж очлоо. Тэгэхээр энэ бүхдийн чинь шийдэл нь бэлчээрээ хөвчлөх болоо явчих уу юу? Хөвчлөх биш юм аа. Тэр одоогор бид өмчтэй байж ижил хүн тэрэнд анхаарал юу тавь нөхөхөөс нийтийн юмд тавихгүй штэ. За би наадах чинь бас хариулъя. Бэлчээрийн тухай хууль байхгүй учраас одоо иргэний хуулаа л үзэн штэ одоо бид нар. Иргэний хуулийн дээр нэг одоо 300 хэдийн хэдчлээ заалт байгаа. Тэрэн дээр ямар заалт байгаа гэхэлэр малчид нэгдэж бүлэг үүсэх замаар бэлчээрийг ашиглаж болно гэсэн нэг хөвөлөр байгаа. Ганцхан залт байна. Би энэ залтын тухай л ярьж байна л да. Тэгэхээр тэр малын юу голын 15 айл нэгдэд сумтайга гэрээ байгуулад бэлчээрээ хуваагаад нөөцлөөд ингээд ашиглаад сэргийгэд тэн дээр нь сум юу арих вэ гэхээр тийшээ уул уурхай оруулахгүй, тийшээ гадны өөр мал оруулахгүй гэдэг үүрэг хүлээд. Тэгэл тэр хүмүүс даацтай тохируулаад авчихсан. Ингээд сумынхаа хэмжээнд хийцсэн газар Төв аймгийн Лүн сум гэдээ байна. Бүх газар нутгаа малчтай хуваагаад тариуцуулаад өгсөн. Хуваагаад тариуцуулна гэдэг нь ховчлох, эзэмшлэх, өмчлүүлэх гэж биш. Бэлчээр дээр нь л тийм гэж малчтын бүлгүүдтэй. А тэгээд
юу яаж юм тэлэр тэр хүмүүс чинь өөрийн одоо энэ дөрвөн цагийн хооронд миний мал идэвхжилчэр гэж ухраас нийлж хагаад хэдүүл энийгэ гамны нэг жил өнжөө нэгэ сэргээ дараа жил нори үлдснээ сэргээ ингээ энийгэ хүмүүний малаас хамгаалаа гэдэг юмнууд ингээ тарах а тэгэхгүй бүгд ингэж явахгүй болохоор нөгөө хүний гамсан бэлчээр лөө Монгол улсын үндсэн хууль нь мал төрийн хамгаалалт байна гэж дотор орж ирэл хуухт бол хоёулаа эрсдэлт учирж байгаа юм байна. Тэр хүн тэр нутаг орондоо бэлчээрээ гамдахгүй байж гад хязгааргүй малын тоо өсгчөөд эрсдэл үүсгэхэд нөгөө нөхрийгөө ирж харалж одоо жишээлбэл та би ингээд гэрээ сайхан одоо цэвэрлэлсэн гэртээ одоо хоолунд хийчээд байж та дахгүйж орж ирэв миний хоолноос зөвшөөрлөгүй дүүл ямар ах яг энтэй л адилхан байхгүй. Тэгэхээр энийг л дор дорно эзэн сууж эзэмшиж биш эзэн сууж хайрлая. Энд манай малчтын сэтгэхгүй одоо бэлэн болцсон байгаа шүү. А таны дөрөвний дөрөв үнтэй болгоё гэдэг дээр бас нэг жоохон зохицуулт нь мал дээр нь малын хөлийн дотор гэж зүйл байсан юм. Тэр малын хөлийн дотор гэдэг юм их нь одоо тавьж өгөө. Малчид өөрсдөө өсөж чинь тавиад өгөөч. Тэгтэй ялгаатай. Сангийн яамны данс руу Монгол улсын данс руу ороод явчдаг биш. Тухайн малчинд нь иргэд зарцуулдаг байдлаар асуудал нь шийдэгдвэл энэ дэр би нэг жишээ ярил л да. Одоо жишээлбэл малчингийн гадаа нэг 5 га сайн хашаагаар хашихгүй зайшгүй шаардлагатай. Тэндээ оруулахгүй байж гад өвсний сахан болгочод хаврын хавсарганаар нэг өвлийн шуурганаар нэг малаа хийчдэг. За тэгээд дээрэс нь тэр худаг усны асуудал хэрэгтэй байна тийм ээ. Тэгэхээр энэ асуудлыг нь шийдэхэд нь энэ малын хөлийн татвар зарлж байр 20-30 жилийн лизинг авч болж байгаа. Тэр байтугай машин хүртэл Toyota 8 жилийн лизингээр авч болж байгаа. Ягаад тэр малчны гадаа байгаа хашааг 10 жилээр худгийн 8 жилээр лизингээр урчлагаа 30% төлөөлөд үлдсэний тэр хүний малын хөлийн татвараар нь ингээд төлөвлөд дуусгадаг энэ схемийг бид нар зохиож болохгүй гэж. Тэгэхээр иймэрхүү байдлаар ингээд асуудлуудыг шийдэж болно. Тэгэхээр явж явж эцсийдээ бид нар тухайн айлыг орлогыг нь хангалттай олдох хэмжээнд нь л бүгдээрээ цогц нийлж цогц төр гэж ганц биш цогц бодлого гаргаад л энэ рүүгээ хамтарч ажиллах цаг болсон. Тэгэхгүй бол бид нар 5 жилийн дараа элсэн цөл улаан цөл төр малчгүй юучгүй л сууж явах юм эсвэл үсч чадах юм байна. За тэгээд манай нэвтрүүлгийн цаг одоо 2 минут байна. Та энэ сая ярьсан дээр нэмж ирэх юм байна. За. Орон нутгийн асуудал ярьж байгаа учраас орон нутаг гэдэг нь Улаанбаатар аймгийн төв хотуудыг хасаад бусад нь орон нутаг. Тэн дээр сумын төвийн хөгжил гэдэг асуудлыг бид нар ярих хэвээр. А дээрэс нь орлогын нэмэгдүүлэлт ирэхээр манай малчид өөрсдөө орлогоо хэрхэн хуваарлах вэ? Хүүхдийнхээ чанартай эмнэлэгт төлөх мөнгө чанартай сургалт багш төлөх мөнгө тэднийг гоё дулаахан орчин үеийн ус бохон шидэгдсэн орчинд амьдруулах гэдэг энэ ая тухтай өөрөөр хэлбэл амьдралын чанараа дээшлүүлэх асуудал руугаа анхаарч чаднаа. Тэгэхээр бид нар нийлээд одоо хэдүүлээ эхлээд ахиу орлого руугаа явъя. Энэ дээр бүгд нийлээ бодлого гаргая, зохицуулт бодлого гаргая. Ингээ явахаар иргэдийн амьдралын чанараа сайжруулах явчин төр нь өөрөө иргэддээ саад болохгүйгээр одоо тэр төрөүний ихэнд хэлсэн тэр гадагшаа малчин хүн бийдээгээ боловсруулж чадахгүй ноос нолор ялшрийн гадаад руу хэрхэн үнэтэй зарах вэ? Гаднаас тэднэрийн үзүүлэх нэмэлт орлого юу? Гадаад дотоод энэ жуулчлалаас нь хэрэг орлогыг нэмж оруулж хүү гэдэг. Ийм асуудлыг бид нар шийдтсэн байхад бэлчээртэйгээ малтайгаа малчин тохирсон хөдөлмөртэйгөө эрүүл ингээд л явчих юм боломж гаргалгаа байгаа. Тэгэхээр энэ рүү явах энэ рүү чиглэж ажиллах цаг нь болсон гэдгийг бас энэ орон нутгийн хөгжил сэдвийн хүрээнд ярих цаг нь бараг оройтж байгаа. Гэхдээ одоо ярихгүй л бүр оройтох нь гэдгийг хэлээ да. Тий, тэгээд та бүхэн ингээд нэвтрүүлгийн цаг болчлоо. Та бүхэн мал аж ахуй үйлсээр бол дууслаа. Цан газар тариалан гэж том салбарыг ерөөсөө зохицоосон ч орсонгүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр энэ бол нэг том асуудал үүд юм байна. Тэгээ бидний урилгыг хүлээж авч манай студид ирж ингэж сонирхолтой ярилцлага өрнүүлсэн танд баярлалаа. Таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Танай хамт